За нэг Монгол залуучуудаа өдрийн мэнд хэрэгж Jacobed ирж зочноор өргөдөөд байна дуулах гэд ирсэн байна. Ирсэн байна болтон. Хипхоп болох гэж ирэв. Хоёрсын ичгээ батж байгаа тийм юм дээр ч бас. Хийсэн бүхний чиний төлөө, хийсэн ажлын чиний төлөө, хүсэл зоригийн чиний төлөө, хайр сэтгэлийн чиний төлөө, халамж хайрын чиний төлөө. Таны минь сугаа цанаад нөгөөр, таны минь өнгөрс хөнгөр цанаад нөгөөр, таны минь оюун бэлмнээс гарах бодол санаа цанаад нөгөөр, таны минь хайр цаанаа хүмүүс ахуу. Эдгээр надаа найдан шүтэн билээ, эдгээр надаа найдан мэдэн билээ. Эштэ ихэл, хүмүүстэ ихэл. Харин хитэн насын насын чихсэн ертэ би балчархан үгэн хэвээрээ дагаа. Бүгдээрээ залуучуудаа ээжгээ хайрлал ээжгээ баярлуул. Эхтэй эхтэй эрхийг хүлээ. Амт цэцгэн болдаа үхийг хүсэж байна. Бүгэн дугаан надад цансагсан ээж юм. Амтаа бий бийнээ хайрлал гэж лаш болгар хэлдэг шиг. Ээжгээ амтаа хайрлал. Тэнгэрт оцсон хоймын битгий харамсаа. Тэнгэрт оцгоос нь өмнө ээжтэй сай явж харуул. Эртээ согтуу олхон олон дээжтэй сүү бариад арч түгүүлээ чин чанд баярлаад духан дээр чин нэг үүсэх байх. Ээжгээ битгий зовоо, эртээ сай явуулж харуул. Ач мэгчлэр улан цанын мэдрүүлж харуул. Ээж гэдэг хүмүүс нэг заяа хорвоо дэлхийдээ тэр бид нэр ганц л ирдэг шиг ээж чинь ч гэсэн хорвоо дэлхий дээр ганц ирж байгаа. Харин хитэн насыг насаж явна гэдэг би ээжгээ баяртай сүгэж ирсэж явна. Одоо би ажлын татвар дээр гарч байна. Миний ээж намайг сайн яваасай гэж надад сургаал альтдаг. Тэрийг нь би зовлон гэж хүлээж авахгүй. Надад өнөртөө хэлж би хүлээж явна. Ээжэн надаа даа өнөртөө одоо ч гэсэн надад айлсаар байгаа. Гэтэл нэг орхоод дулаахан уур анцгийг надад билгэж өгдөг ээжэн надаа. Авит байгаа дээр нь ээж ээжгээ баяртай чадах чинээгээр баяртай баян ятвар байсан ээж нэг л удаа заяа ховхон отох боломж хийцээш битгий алтаарэ ганцхан мартын баяраар ээжгээ баяртай таа болоо гэдэг бол тэр бас хуцаа ээжгээ асан дахин баяртай сайн явж харуул чувуудын цуваа бутдаг шиг ээж нэг л өдөр чамаас хадаад буцаад яваа дүрэн өсвөр үеийн залууч дүрний мэдрээч. Хипхоп болох гэж ирэв.